Дэлхийн нийтээр цөлжилтийн эсрэг тэмцэж байна. Энэ удаа Монгол улс дэлхийн нийтийн анхаарлын төвд. Цөлжилт газрын доройтлыг бууруулах дэлхийн хамтын ажиллагааны хурал болох Нэгдсэн Үндэсний Байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцэд нэгдэн орсон талуудын бага хурлыг энэ жил анх удаагаа Монгол улс зохион байгуулж байна. Та COP17-гийн үйл явдлыг цаг алдалгүй шууд дамжуулалтаар хүлээн авч дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн төлөөлөгчид, мэргэжилтнүүдийн байр суурийг болон онцлох үйл явдал, чухал шийдвэрүүдийг тэнгэр телевизээр хүлээн авч үзээрэй. Мөн COP17-г тойрсон тусгай сурвалжлага, подкаст, Тэнгэр Таймс сонин болон бусад танин мэдэхүйн нэвтрүүлгүүд. Цөлжилт, газрын доройтол зэрэг Монгол улсад тулгамдаж буй уур амьсгалын өөрчлөлтийн гол асуудлууд. Мөн бидний ирээдүйд ямар өөрчлөлт авчрах тухай тусгай хөтөлбөрүүдийг хүргэнэ. Ийнхүү үзэгч та бүхэн 8 дугаар сарын 17-ноос 28-ны өдрүүдэд Тэнгэр телевизээр COP17-той холбогдлолтой бүхий л мэдээллийг хүлээн авч үзээрэй. COP17 on Tenger TV. Every story, the full picture.